За сайн байцгаана уу сонсогч та бүхэндээ энэ өдрийн орой мэндийг хүргье. Үрийн тэнгэр подкастын маань ээлжил дугаар эхэлж байна. За өнөөдрийн дугаараар бид нэр шинэ хүн, шинэ сүнсийг энэ дэлхийд өрн залхаар бэлтгэж байгаа ээжүүд, аауд, өвөө эмээ гэр бүлийнхэн зориулсан маш өвөрмөц өгөөд чухал сэдвийг хөндөх гэж байна. За энэ бол жирэмсэн үед юу идэж болохгүй вэ гэх асуулт юм аа. За жирэмсэн үед бол өстой хамаа замбрааг хооллож болохгүй. Энгийн үед иддэг байсан шиг хооллож болохгүй. За гэхдээ бид нар тийм үү зөвхөн эмнэлгийн цагаан нөмрөгтэй эмч нарын зөвлөгөөг яриад зогсохгүй. Бид нар өнөөдөр хоёр ертөнцийг зэрэгцүүлэн тавих болно, ярих болно. За нэг талдаа тийм үү орчин үеийн микроскоп дурангаар батлагдсан шинжлэх ухааны баримтууд. А нөгөө талд хэдэн мянган жилийн турш өвөг дээдсийн туулалын онгод тэнгэрүүдийн сануулж хэлсэн, сануулсаар ирсэн сүнс хийгээд эрчим хүчний төвшний химийн төвшний сүнслэг ертөнцийн хориг цээрүүд байгуулнаа. Юу идэж болохгүй юм бэ? Жирэмсний үед юу идэж болдог? За биет ертөнц далд ертөнцийн огтолцол яг хаанаа нь гарч ирээд байна. Энийг хамтдаа ажицгаая, сонсцгоё. За эхлээд бидний сайн мэдих шинжлэх ухаанаар нэгэнд батлагдсан материаллык ертөнцийн баримтуудыг товчхон сануулъя. За эрдэмтэд тийм үү юуг хоригдтыг? Яагаад хоригдтыг? За энийг бол хиймэл оюуханаас асуучих ч юм уу те. Ханаас жолоод мэдчих сэдвүүд байгаа. Гэхдээ сануулч. За хамгийн ихэнд бол түүхий болон дутуу болгосон мах. Түүхий загас суши те мөн түүхий өндөг ариутгаагүй сүү орно. За энд бол нөгөө листер, салмонел зэрэг нянгууд, амьд нянгууд байдаг өгөөд ихсээр тийм үү. Ихсээр дамжаад урагт халтаж зулбах эсвэл гажиг үүсэх аюулт байдаг. За энэ бол шинжлэх ухаанаар батлагдсан шүү. За дараагийнх нь бол мэдээж согтууруулах юм да. Арх бол ургийн тийм үү тархины эсүүдийг устгадаг хамгийн хүчтэй хор. За бас кофеин ихтэй кофе энерги унда, энержи дринкүүд. Тэ энэ бол цусны судсыг нарийсгаад хүүхдүүд хүчил төрөгчийн дутагдалд орох эрсдэл үүсгэдэг. За бас хоолны туршил бууруулдаг. Кофе уух. Бид нар шимт ижилтэй хоол идчихэж тийм үү. Хүүхд маань идсэн бүрдэн штэ тий. Ихэн идэж байгаа хоолоос тэгэхээр хоолны туршил муутай байх юм бол энэ асуудал болтой шүү. Тий. За тэгээд өөр гэвэл угаагаагүй жимс, ногоо тэгээд мөнгөн ус гэж байгаа штэ тий. Мөнгөн ус ихтэй далайн ийм авраг загаснууд. За бас үйлдвэрийн аргаар нөөшилсөн хям, цайдас, сосиск эднэр бол их үрийн эрүүл мэндэд хортой гэдгийг ангаах ухаан нэгэнд баталсан. За энэ бол микроскоп ба химийн оруулаар батлагдсан орчин үеийн үнэ. Энэ бол үнэ. За тэгвэл өнцгөө өөрчлөе. Хүний бие зөвхөн махан бие, ийм алт биеэс бод бие биш шүү дээ, тийм. Бидэнд сүнс, аура, эрчим хүчний ийм давтамж байдаг. За шинжлэх ухаан хоол хүнсийг уураг, нүрсөөс, өөхтөөс, витамин гэдэг хардаг бол бөөм өргөл, онгод тэнгэрүүд хоол хүнсийг мэдээлэл, давтамж, эрчим хүч гэж хардаг. За эхийн хөвлөд бүрлдэж байгаа тэр бяцхан үр хөөхд бол дөнгөж сая дээд тэнгэрээс бууж ирсэн ямар ч хамгаалалтгүй хамгийн эмзэг цэвэр тунгалаг гэрлэн бүрхэл. За тийм учраас ээжийн ам руу орж байгаа бүхэн тэр гэрлэн бүрхэл рүү мэдээлэл болон очиж хуулагддаг. Одоогоор тийм үү квант физик энэ давтамжуудын учрыг дөнгөж тайлж эхэлж байгаа. Дөнгөж тайлж байгаа. Сүнслэг ертөнцид жирэмсэн ихийг идвэл цээрлдэг хид хідэн зүйлс байдаг. За жишээлх юм бол араатан амьтны мах идэхгүй болохгүй. Чоны мах цаг идэж болохгүй. Төрөмгийн тийм үү догшин амьтны маханд айдсын болон хэрцгий эрчим шингэсэн байдаг. Мэдээлэл хадгалж идэх тэр хүнснүүд.
шинжлэх ухаанд бол энэ тэдэн грамм уурахтай тийм илчлэгтэй ийм нөөцөөс ийм өөх тастай гэдэг бол энерги талаас бол тэр хүнс мэдээлэл хадгалж идэг. Одоо физикийн за одоо утаа удган байгаа шүү дээ. Утаа удганд ингээд цог хаал идчих тэгээд идэх баг. Дахиад нэмэх идчихсэн гинт. Эн чи яасан зовж өгсөн дахиад гэдэг ч юм уу те. Яг ингээд чарлаад байгаа юм сонсогдлоо гэдэг баг. Тэгэнгүүт энэ энергийг мэдрээд идэг. Миний хувьд ч гэсэн энийг мэдэрдэг. Тэгээ ийм айцсан эрчим шиг гэсэн хоолнуудад болвол хүүхдийн сүнсийг цочирдуулна гэж үздэг. За мөн оршуулга тийм гашуудлын үед хийсэн хоолыг идвэл үхлийн тийм бараан эрчим шинэ амьдрал сөргөөр нөлөөлдөг гэдэг. Гэхдээ өнөөдөр үүнээс гадна үр тогтох сүнс аршихад хамгийн их саад болдог нэг чухал ойлголтыг онцолж ярь. За энэ бол хүйтэн болон хит хүйтэн чанартай хүнсний тухай ойлголт. За хүйтэн чанартай хүнс гэхэр хүмүүс хөвчлээ. Тийм хөргөгчнөөс дөнгөж гаргасан эсвэл мөстэй зүйл гэж ойлгодог. Шууд ойлгодог. Шууд утгаараа биш. Пиццэг хэмээрээ хүйтэн байгаа нь мэдээж муу. Гэхдээ энд яригдж байгаа хүйтэн чанар гэдэг нь тухайн одоо хүнсний дотоод эрчим, сүнслэг мөн чанар нь ямар температуртай байна гэдгийг хэлж байгаа. Хоол хүнс өөрөө сүнслэг мэдээлэл агуулж идэг. Одоо Итали найз маань Давид бол энийг дандаа ярьдаг. Энэ помидор сүнслэг биш байна. Энэ хоол пестицидтэй, энэ ургамал ийм биш байна. Монголд ерөөсөө Мишелин ноттой ресторан нэх боломжгүй мэ. Бүр яг цэвэр хөрсөн дээр тавьж байгаа. Гэн өөрчлөлтгүй цэвэр хүнс бэлтгэхгүй болол биш байна гэдэг. Энд дээр би нэг сайн ойлгохгүй. Энийг би бүү болсны хандараа одоо ойлгож байгаа гэх юм уу? За тэгэхээр сүнслэг чанаргүй хоол хүнсийг хүйтэн одоо чанартай гэдэг юм тийм. Буцалж байгаа юм халуун шил байлаж доторх орцсон хүйтэн чанартай бол таны биед ороод сэрэгцүүлэх, хөргөх, дааруулах үйлдэлийг хийнэ гэсэн. Хүйтэн чанартай хүнс гэж хэлдэг. Яагаад жирэмсэн их хүн тийм хүйтэн чанартай хүнснээс цухтах хэвээр. Учир нь энэ ихийн сав тийм умаа бол шинээр ирж буй сүнсийг дулаацуулж бойжуулах зорилттой тийм. Хүний биеийн одоо гал голомт гэхүү сав болвол гал голомт үргэлж халуундулаа. Мандамал эрчимтэй байх хэрэгтэй. Шин сүнс тэр дулаан энергийн элчэндэл сая нэг тайвширч мах бодтойгоо холбогдож батбөх оршдог. За тэгвэл ээж нь хүйтэн сэрүүн чанартай хүнс байн гэдэг юм бол энэ одоо яг л асж байгаа энэ гал руу өдөр бүр хүүт ус цацж байгаа юм шиг, унтрааж байгаа юм шиг адилхан. Унтрааж байгаатай ирнэ адилхан. Савны эрчим хөрж умаа хүйтэн болоход хүүхдийн сүнс даарч эхэлдэг. Даарсан сүнс тавгуудж уугуул гэрлэгөө буюу дээд ертөнцөөгөө буцаах хүсдэг. За үүнийг бид нэр биеч ертөнцид зулбалт эсвэл үр зулбах гэж нэрлэдэг. Хэдий тогтож үлдлээч гэлээдээ тийм хүүтийн эрчим донд боожсон одоо хүүхдийн дархлаа маш сул байдаг. Банк эзэн өвддөг. Эсвэл уйланхаа эсвэл докторгүй энергитэй хүүхд болчтой ирдэг. За тэгвэл энд ямар хүнснүүд одоо үүнд багтд юм бэ? Одоо 100 цагт бол бидний идэх дуртай тарвас, шивга, амттгаа маш хүчтэй усарга хүйтэн чанартай жимс. За өөр гэвэл өргөс тэмэх. Улаан лал. Төрөл бүрийн түүхийн ногоон одоо салаатны навч бууцаа гэдэг. Энэ нь биеийн эрчим маш ихээр хүргэдэг. Тийм учраас монголчууд жирэмсэн эмэгтэйд шин ногооны салаат биш, бүлээн чанартай хоньны битүүшэл борцтой цай чанжигдаг. Цаанаа бол ийм нарийн одоо сүнслэг учиртай гэсэн. За махны хувьд гэх юм бол гахаа мах бол тийм газрын хөрсний хамгийн доод хүйтэн бөгөөд хүнд эрчмийг тээдэг амтан гэж үздэг болохоор за өгд эдс маань онгод төмрүүд дэлхийн одоо маш олон бөөнөр үүнийг жирэмсэн эхчүүдэд хатаа хоригддаг. За мөн далайн байцаа хавч зарим энэ далайн гаралтай хүнс мөстэй ус зайрмаг энэ эдгээр бол савны эрчмийг одоо шууд зарцаадаг хүйтэн хүнс хараад.
халуун үнсэл зөвшөөрнө. За ингээд харахад шинжлэх ухаан онгод тэнгэрийн сургаал хоёр үнэхээр өөр хэлээр ярьж байгаа байт. Боловч яг үүндээ нэг зүйлийн төлөө шинэ амьдралыг хамгаалахын төлөө дуугарч. Нэг нь микроскопоор харж ням бактериас сэргийлж хагаад нөгөөх нь сүнсний мэлмигээр харж муу эрчим тааруулах хөнөөх хэлбэлцлээс сэргийлж байгаа. За ирээдүйд квант биологи тийм үү? Квант физик илүү хөгжих үед энэ бүхэн батлагдана. Сурах бичигт орохыг ч үүсэх аргагүй. За шинэ хүнийг хүлээж авч байгаа ээжүүд минь таны бие бол физик лаборатори төдийгүй дээд ертөнцөөс буужва гэрэлт сүнсийг угтан авах ариун сүм юм шүү. Идэж буй хоолныхаа тийм зөвхөн амт илчилгээг нь биш түүнд шингэсэн мэдээлэл, хайр, дулаан эрчим хүчийг нь бас мэдэрч зөвийг нь сонгож байгаа. За тэгээд өөр гэх юм бол сахарын хэрэглээ багасгах хэрэгтэй. Жирэмс эмэгтэйч маш өндөр сахар хэрэглээд байдаг. Үнэхээр чихэр идмээр хадах юм бол чихэр идэж болно. Гэхдээ шингэн сахар буюу ундаануудыг хэрэглэж их хэрэгтэй. Чихэртэй амттай юм уумаар байх юм бол жимстэй цайнууд уу. Бүр сахар нэхэд болохоо байгаадах юм бол цэвэр зүгийн балта. Ус зүгийн балта цай. Гэх мэт ууж агаарэ. За тэгээд энэхүү дугаараараа бид нар хөвлөдөө үрээд ээж байгаа ээж бүхэнд бас удахгүй одоо ирэх тэрхүү бяцхан гэрлүүдэд зориулсан чин сэтгэлийн нэгэн сайхан өрөөлөөр өндөрлөё. Нарт ертөнцид мэдлэхээр зэхэж буй тэрхүү бяцхан өр минь сэргийг тунгалаг оюунтай. Саруул цэлмэг ухаантай. Орчлонг харах мэлмэн тод бөгөөд тунгалаг байж. Бусдыг хайрлах халуун сэтгэлээр бэлгэж явгээ. Зөв бурууг ялгах онч мэргэн ухаантай. Олон түмэндээ хөндлөгдсөн нэр төртэй. Бие махбод нь эрүүл зөв дадалтай. Үйл хэрэг нь эрч хүчтэй бөгөөд тууштай байж. Айдасгүй хамгаалан тайван сэтгэлээр энэ дэлхийд аз жаргалтай баяр баясгалантай өсөж төрнөх болтугай. Үр бүхэн эрүүл ээж бүхэн хамгаалан байх болтугай. Үрийн дэнгэр подкастта хамт байсанд баярлалаа.